Аливаа мэдээлэл итгэхээс өмнө тухайн вебсайт хуудасны зорилго холбоо барих хаяг редакцийн бодлого зэргийг дэлгэрүүлж үших хэрэгтэй. Хариуцлагатай байгууллагын редакцийн бодлого болоод хин ажиллаж байгаа бүхэн нээлттэй байдаг. Гарчгийг аль болох сонирхолтой байдлаар бичдэг учраас зарим мэдээлэл гарчгаасаа өөр утга санаа агуулгатай байх тохиолдол байдаг. Тиймээс тухайн мэдээг бүтэн уншиж дүгнэлт гаргах шаардлагатай. Тухайн мэдээ нийтлэлийг бичсэн нийтлэлч нь жинхэнэ хүн мөн үү? Тэр нийтлэлч өмнө ямар ямар нийтлэл бичиж байсан бэ? Эсвэл зүгээр л админ гэсэн нэр байна уу? Мөн Facebook-ийн сэтгэл хэсэг бол зөвхөн хувь хүний үзэл бодол гэдгийг санаарай. Тухайн мэдээлэлд дурдсан их сурвалж нь мэдээллийн үнэн бодит байдлыг баталж чадах уу? Ямар вебсайт эсвэл байгууллагын холбоос байна вэ? Тухайлбал банктай холбоотой мэдээллийг тухайн байгууллагын холбогдох ажилтнаас асууж болох юм. Хуучирсан мэдээ бүр өнөөдрийн хувьд бодит үнэн байхгүй. Тиймээс мэдээлэлд итгэхээсээ хуваалцахаас өмнө нийтлсэн он, сар өдрийг шалгаж байх хэрэгтэй. 4-р сарын 1-нд хэвчлэн наргаа оруулдаг гэдгийг санаарай. Аливаа мэдээлэл хэтэрхий гайхмаар эсвэл сэтгэл хөдлөхөөр уншигдж санагдж байвал наргаа байх магадлал өндөртэй. Ялангуяа хувь хүмүүсийн сошиал хаягуудад наргаа их байдаг. Өөрийн үзэл бодлоо бодит үннээс тусгаарлах таны итгэл үнэмшил заавал бодит үнэн байх албагүй учраас мэдээлэлд төвийг сахиж хандах хэрэгтэй. Тухайн сэдвийн хүрээнд хүнээс лавлах эсвэл fact checking сайтаар зочлох нь зөв юм. Мөн таны баттай мэддэг сэдвийн хүрээнд хуурамч мэдээлэл байвал бусдад мэдэгдэх шаардлагатай. Ихэнх тохиолдолд хэтрүүлж анхаарал татах зорилгоор сенсацлаг мэдээлэл агуулсан байдаг. Хуурамч мэдээлэл таныг огцон муурлуулж, гомдох, огшоох гих мэт сэтгэл хөдлөлд автуулах зорилготой байдаг гэдгийг анхаарах хэрэгтэй. Мэдээллийг Remo Media-гаас их сурвалж болгон ишлэлээ.